Урхад дээр засгийн газрын бүрэн эрхт төлөөлөгч томилж нүүрсний экспортыг нэмэгдүүлж мөнгөн дүнг өсгөх даалгавар өгсөн. Сүүлийн мэдээгээр 362 дугаар тогтоол гарснаас хойш 3.7 сая тонн нүүрс борлуулсан гэсэн мэдээлэл гараад байна. Өнгөрсөн хугацаанд ирээдүйд ухаж гарах нүүрсээ барьцаалт 5 толгойн зүгээс 600 гаруй сая долларын санхүүжилтийг аваад байсан нь өөр болж хувирчихад байсан юм а. Үүнээс одоогийн байдлаар 150 гаруй сая долларын үрийг нүүрсээ дарж барагдуулжээ. Цаашдаа үржилсэн байдлаар санхүүжилт авах эсрэг байр суурьтай байна. Байдлын хэвээрээ үргэлжлүүлвэл ирээдүйд болох орлого төвлөрөхгүй шамшигчдад дуусах нөхцөл байдал бий болчиход байгаа юм а. 202 тээврийн хэлсээр 12 сарын 8000 тонн нүүрс тээвэрлэснэг 700 автомашинаар 74.2 энэ дээр өөрөөр хэлбэл 500 машинаар дунджаар 500 тээврийн хэрэгслийг бол нэмэгдүүлж бол ингэж хэлсэн. Энэ хэмжээгээр бол тээвэрлэгчдийн бол өргөлт энэ ажлын байртаа болгож байгаа. Энэ хэмжээгээр орлоготой болгож байгаа. Өдөрт 200 гаруй орч байсан машины тоог 700 бол нэмэгдүүл цагаан хад руу тээвэр хийж байна. Ингээд өссөн дүнгээр тээвэрлэлтийн хэмжээ 3-4 дахин нэмэгдүүлжээ. Түүнчлэн ирэх хүлээ авснаас хойш экспортын хэмжээ 2 дахин тэлсэн тухай хэлж байна. Тиймээс татрын шууд цахим хэлтийн системийг бий болгож эхэлжээ. За энэ мэдээлэл дэлгэр гарч байгаа. За энийг аль татрын автомат үйлдвэрлэлийн системтэйгээ мэдээлэл солилцоод явах юм бол нөгөө ямар нэгэн байдлаар зөрүү үүсэх, хэрэгэлзээ арилгах асуудлууд бол шийдэгдэж явах өрн боломж үүсэх юм аа. Тэгээд энэ талаараа бас эргээд бас энэ нээлттэй сайтуудаараа мэдээлүүдээ олон байжуулаад явах хаа гэж. Уурхай гасгарч байгаа тээврийн хэрэгслийн цагаан хүртэл машины дугаараар нь хурдны хэмжээг нүртэл хянах боломжтой болсон. Харин одоо цагаан уулуус дутаж байгаа нүрсээ манах хэрэгтэй болжээ. Ингээд яг ийм хяналтыг цагаан аднаас ганц модны бомб хүртэл хийхээр ажиллаж байна.